Да, да, лики атом раз, прежде чем вам спасибо. Да. Ayşe can ama kok. Хот магнат хорхон жолоо өргөсөнд баяр хүргэж ятаа өргөмжил үнэн бүхий зүйлээ шагнаваа. Таны хурдан хөлгийн магнат туурайн төргөөн түмэн олон баярлуулж явах болтугай. Сквадрын морын утас сумын 8 дугаар авгийн малчин Отхон Баатар 2011 он гэсэн ийм үн замжээ. Яа! Сайн сууна. За, баяр хүргэе. Түрүү амуу хөдөөр нь олчод өгөл. Энэний хэл дагваа гэдэг аниус байв. Чоол гэж хэл. Тэгээ нөгөө хоёр гурван хүмүүс л мэдчихсэн байх. Тэгээ олон ч үл тагт юм байна. Яс араас явсан юм тэгээд. Аа. Араас явсан юм. Тэгээ нөгөө бараг 11 км-ээр эргэж ирсэн байгаа хөөх. Яг таасаа. Тэгээд тэгж чиж танаас нааж ирэхтэй. Тэгж чиж байгаа. Бүгд бүгд багчаа чад гэж байгаа юм. Өнөөдөр л өөдөө ирээд хэдүүл хэсэлчихэл. За. За нөгөө. Үхэ. Үгүй юм. Аа. Энэ хүнд бүхсэ өгд авчээ. Оо за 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 за. Гүйт ямартай болоотой их сайхан болтлаа. Тэгээ одоо ингээд миний хэдэн айлсууд хойноос нь дагаа тултлах болтугай л. Тэг юу байж даа. Хөөс мэрэх гэсэн. За зогоод авсан дэлгэр оо морины оо гэдэг бүхний нэрэд аваанд манай найзын хурдан хөлөг хэр дагна. Бурдвар хурдлж ирсэн. Одоо энэ өргөжлөн байна аа гэхэд. Тэгээд бүхэн ингээд найзыгаа амлаж ачаад ингээд байж байна. Ер нь бол энэ дааны энэ 3 дугаар хөдөлсөн амжилт нь бол бидний өнөө жилийн нүр их хөдөлмөр. Бүх одоо уралдааны үүд хаалгын нэрс нь байх гэж бид нар бодож байгаа. Тэгээд цааш цаашдаа бидний урьсан сойсон бүх хөдөлгөх болгон өдөө дэвшээ аригжих болтугай гэдэг ерөөдэйг өргөн өшүүлж байна гэд. Аа тэр үү. Оо тэнгэр хангаа басна. Яваа даваарэ.